1970 оноос хойш хүний буруутай олон үйл ажиллагааны улмаас дэлхий дээрх нийт амьтдын тоо 60% буурч сүүлийн 100 жилийн хугацаанд дэлхийн дулаарал эрчимтэй явагдах болсон. Манай орны хувьд агаарын дундаж температур сүүлийн 70 гаруй жилийн хугацаанд 224 хэмээр нэмэгдсэний улмаас олон сөрөг өөрчлөлтүүд гарсны нэг нь цэвэр усны нөөцийн хомсдол юм а. Тухайлбал нийт 4500 орчим гол мөрөн нуур цөөрөн байдгаас 2015 онд 832, 2016 онд 1207 нуур цөөрөм ширгсэн байдалтай байна. Их дэлхийгээ харилцахай.